Байцгаана уу үзэгчид ээ, та бүхэндээ оройн мэнд хүргэе. Монгол телевизээс гэр бүлийн гишүүн бүрт зориулан хүргэдэг DNA цэнгээн шоуны маань хоёр дахь улирлын дугаар эхлэхэд бэлэн боллоо. Мэдээж нэвтрүүлгийн маань хамгийн гол зочид бааtruуд бол гэр бүлийн гишүүд. Зүүн жигүүрт маань 10 эцэг эхчүүд, харин баруун жигүүрт 10 хүүхдүүд хүрэлцэн ирсэн байна. Та бүхэнд оройн мэнд хүргэе. Хүрэлцэн ирсэнд баярлалаа. Ингээд өнөөдрийнхөө дугаарын зочныг урья. Комедиан Содо. За, сайн уу? Сайн. За, юу байна даа? Сайн да. Хөх бистэнд гоё гарч ш та. Хөөрхөн гарч байна. Нэг том тодруулагч пластмастер шиг л харагдаж. За, манай Содо гайхаж байна уу? Яаж байна? Аа, хаста аймар сандарч байна. Ааха. За, өнөөдөр энд 10 эцэг эхчүүд, 10 хүүхдүүд цугласан байгаа Содо. Хоёлаа та яаж байна? Бүгдэнд нь оройн төргий. За. Ааха. Надаар таалгуулах гэж байгаад баярлалаа. Ааха. Содо айлын хэд хүүхэд вэ? За, би бол айлын бага хүүхэд байгаа. Дээрээ гурван эгчтэй. Үү, за мэдээч тэгвэл хүсэж гаргасан хүн байх нь мөн үү? Мөө. Тэгээ жаах эмэгтэйлэг. Аа, тийм үү. Чи аав ээж хоёрынхоо яг хэнийнд дур байсан бэ? Аа, хүмүүс ер нь яг нийтлэг төрхөөр бол ээжигээ дур байсан гэж хэлдэг л дээ. Гэхдээ энэ хамар бол яг манай аавын талын одоо удмын хамар гэж хэлж байна. Удмын хамар байх нь шүү дээ. Хамраа авч төрсөө. Аа, тий. Удмынхаа нэрийг хамгаалж хамраа авч үлдсэн. За, нүд нүд үү? Нүд тэгэл уул нь жоохон байхдаа айгүй бүлтгэр хүүхэд байсан. Томроо ширэгдсэн үү? Томроо ширэх биш, ингээд дээр дороосоо шахагдаад байдаг юм шиг тий. Торчвол айгүй бүлтгэр хүн гарч ирэх юм байна уу? Магадгүй. Аа. Тэгэхээр өнөөдөр нэвтрүүлгээ би чамд танилцуулъя. За, энд байгаа 10 эцэг эхчүүдийн 10 хүүхдүүдийг хоёулаа долоог нь таах ёстой. Амжилттай тааснаар манай нэвтрүүлгийн зүгээс өгөх 2 сая төгрөгийн эзэн болно. За, мэдээч таахгүй бол сая 500, сая 800 гээд ингээд доошогоо 50 мянган төгрөг хүртлээ явна. За, тэгээд чамд хоёр боломж байна. За, үнэхэрийн одоо эргэлзэж байгаа оролцогч байх юм бол багынх нь зургийг ээжийнх нь буюу аавынх нь хүүхдийн багын зурагтай холиод харж болно. Ийм гоё хоёр боломжийг олгож байгаа. Гэхдээ энэ бол шоу нэвтрүүлэг учраас мөнгөндөө гол нь биш, хоёулаа таахдаа гол нь тийм үстэй. За, Содо хэр сандарч байна? Нөө гайгүй шүү. Тийм үү? Тийм. За, окей, хоёулаа урам зоригтой нэгдүгээр үеийг эхлүүлцгээе. За, тийм. Ингээд үзэгчид ээ Содо маань бэлэн нэгдүгээр үеийг хамтдаа эхлүүлцгээе. Йоо, ямар аймар. Аймар байгаа. За, эхний сонголтыг хоёулаа эцэг эхчүүдээс хийнэ. За, би И гэдэг энэ дээр зогсож байгаа эгчийг. Үзэгчид ээ Содогийн сонголт И. И. Сайн байна уу та? Сайн байна уу? Орой минь төргий. Баярлалаа, орой минь. Өөрийгөө танилцуулаарай. Намайг Энхтуяа гэдэг. Хэдэн хүүхэдтэй вэ та? Хоёр. Хоёр хүүхэдтэй. За, Энхтуяа эгчийн хоёр хүүхдийг хамтдаа эндээс. Гэтэ нэг нь л байгаа шүү дээ, тий? Тийм, нэг нь л байгаа. Том нь уу, жижиг нь үү? За, чи яг сайн бодох хэрэгтэй. Энэ эгч хэдэн настай хүүхэдтэй байх уу? Энэ чинээс сайн харах хэрэгтэй. За, нэгдүгээр зураг. За, сайн харъя шүү. Хөөрхөн алаг нүдтэй, ээж бас алаг нүдтэй. Аа, бас байж болохоор. Бас тий. Бас байж болохоор л юм байна. Тийм байна. Хамрыг нь доороос нь. Хамар бол гоё юм тий. Аа, за. За, дараагийн зургийг харъя. Үү, бас байна шүү. За, чи битгий бодлоо. Хажуунаас бүгдийг нь үү л гэ. Би чи нөгөө төөрөгдүүлэх. За, дараагийн сонголт. Яа, бүгд адилхан юм биш үү? Тийм бэ. Яана Содо. Яана. За. За, ойлгомжтой. За, дараагийн сонголтыг харъя. За. За, энэ бол биш ба. За, дараагийн сонголт. За, манай 5 дугаар дээр зогсож байгаа хүүхэд жоохон инээгээд өгдөө. Аа. За, хөөрхөн инээлээ. За, дараагийн сонголт. За, дараачих. Ач нэг юм яриа тий. За. За, дараагийн сонголтыг харъя. За. За, дараачихыг харъя. Аа. Хөөрхөн юм а тий. За, дараагийн сонголтыг харъя. За. Доошлоод ирэхээр жоохон биш байнаас одоо яаж Тийм байна. Хүүхэд нь гэсэн штэ ач гээгүй тий, хүүхэд нь юм чинь. За, дараагийн сонголт. Харъя да. 18-ны хүүхэд инээдээ. Инээдээ. Ямар хөөрхөн эндээ хонхоод байна. За, окей. Сонголтуудыг харж дууслаа. Одоо яаж юм? Би нэгийг сонголоо. Үзэгчид ээ Содогийн сонголт 1. Зөв хариултыг хамтдаа харцгаая. И дээр зогсож байгаа оролцогч таны ээж мөн үү? Биш. Яа, шууд Содоо яана? Баатаа эхэлж байна да тий. Яа, за. За, баларсан. За, яах вэ? Зүгээр зөндөө боломж байгаа штэ. Тэ? Одоо тэгэхээр И дээр байгаа хүний хүүхдэд одоо дахиж таахгүй штэ тий? Үгүй, чи үргэлжлүүлж болно, өөрийг сонгож болно. Чиний сонголт. Аа, за. Чиний сонголт шүү. Яамаар вэ? За, би тэгвэл тааж салнаа. Оо, за, И-г үргэлжлүүлэх юм уу? И-г үргэлжлүүлье. За, оролцогчийн маань сонголт И. За, урд талын таван хүүхэд бол угаасаа ойлгомжтой байна. Биш үү? Дөрөв бай. Тэгэхээр дөрөв царай нь угаасаа жоохон өөр юм шиг. Дөрөв. Дөрөв харьцуулж харах уу? 3 3 3 аль 3 1 харъя да. За, ийм содон сонин юу вэ? Хамар бол хараа байгааз энэ урд талын. За, үсийг ингээд 3 дээр байгаа оролцогч маань үсээ хойшлуулад өгөөч төхөө. За, бурханлаг том чихтэй юм байна те. Буянтай чих гэдэг штэ. Манай манай хоёр нэг гоё инээдээ. За, тэр хүн инээд нь би чи битгий яаж байна. Би бүр те. Үгүй, би чамд аймар туслаад тах чи ямар өөр. Миний яг тал тархинд нэг хишиг далай байгаад байна. За, болио боли, чи тэгвэл өөрөө сонголтоо. За, сонголтоо авъя, сонголтоо авъя. Хариултаа авъя. За, гурвыг сонгоё дөө. За, окей, итгэлтэй байна уу? За, итгэлтэй байна. За. Содогийн сонголт 3. За, биш гэвэл би шууд харилаа. Зөв хариултыг хамтдаа харцгаая. И дээр зогсож байгаа оролцогч танай ээж мөн үү? Мөн. Би чамайг хэлээ. Тийм ээ. Тийм ээ. Яа. Баяр хүргэе, Содоо. Станах бүжиглэмээр санагдсан. За, хоёр оролцогчийгоо талбайд урьж байна. За, сайн байцгаана уу? Сайн байна уу? Та бүхэнд орой мэнд хүргэе. Баярлалаа, орой мэнд. За, бага нь уу, том нь үү? Бага охин. А, хоёр охинтой. Хүү охинтой. Хүү охинтой. За, одоо бүр ингээд сэтгэлээсээ инээсэн чинь бүр илүү Тийм, үнэхээрийн адилхан байна. Та хоёртой аз жаргал хамгийн сайн сайхныг хүсье. Охин нь ээждээ хандаад хэлэх үг байна уу? Аав ээждээ хайр гүн гэж хэзээ ч байхгүй энэ дэлхий дээр. Тэгээ өдөө болтол өсгөж хүмүүжүүлж амьдралд бүх одоо өнгийг нэмсэн аав ээждээ маш их баярлалаа гэж хэлмээр байна. Хайртай шүү. Та хоёртой. За, баярлалаа. Ямар хөөрхөн. Танай гэр бүл хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе. Баярлалаа. Баярлалаа. За, Сододоо баяр хүргэе. За, баярлалаа. Амлаг байлаа. За. За, үнэхээрийн адилхан хүмүүс байгаа зуг нь ингээд таагаа яваад байна. Сайн инээсэн чинь яг тийм. Хоёулаа сайн инээлгээ төхөө. Тийм байна. За, хоёулаа сонголтоо зүүн гар талаасаа дахин хий. За, би ёо дээр зогсож байгаа. Ёо дээр зогсож байгаа. За. Оролцогчийг сонгоё. Оролцогчийн маань сонголт ёо. Сайн байна уу? Сайн байна уу? За, өөрийгөө танилцуулаарай. Аа, Одончимэг гэдэг. За, хэдэн хүүхэдтэй вэ? Хоёр хүүхэдтэй. За, хоёр хүүхдээс нэгийг нь олох нь тий. За, зураг хамтдаа харьцуулаад харъя хоёулаа. За, мэдээч биш байна тий. Биш байна. Биш. Биш байна. Биш байна. Аа. Яаж юм? Аа. За, дараагийн сонголтыг За, харъя. дараачих нь да. Ой. За, дараагийн сонголтыг харъя. Үүний яаж За, дараачих нь харъя да. Үгүй. Бас. Бас. За, 8-ыг харъя бүгдээрээ. Хүү, энэ нүд нь бүр өстой яг байна шүү дээ. Тийм байна. Тэгээд хамар болон уруул. Хөө, энэ нүд бол бүр яг юм байна уу? Тийм байна. Тийм. За, окей, 9-ийг харъя хоёулаа. 9-ийг харъя. Үүй, байгаа юм шүү. Юу ямар хэцүү юм бэ те Содоо. Нэр ямар аймар хэцүү бэ те. Үнэхээр хэцүү юм байна. За, 10-ыг харъя. Яг юм биш үү? Аа, толгойг нэргэлээ те. Нэлээн төстэй л. 8-ыг нэг дахиад нэг харъя да. За, ах нэг сонин дуугараад үзүүлье, тэгээд инээгээр. За, яг юм биш үү те бараг. Тийм байна. Яг шүд нь жоохон гарч ирж байна. Сонголтоо авъя. За, 8-ыг сонгоё доо. Оролцогчийн маань сонголт 8. За, хамтдаа бүгдээрээ зөв хариултыг авъя. Ёо дээр зогсож байгаа оролцогч танай ээж мөн үү? Мөн. Хоёулаа гүүшиг. Йоо. Вау. Хоёр оролцогчийгоо тайзны гол руу урьж байна. Би бүр ямар гоё, би бүр амьдралдаа ингэж баярлж ирсэн удаа цөөн юм байна нэр. Гоё юм уу? Тэгээ их сургуулаа 4 гаруйтай төгсөхдөө л ингэж баярлсан юм. Аа, өөрийгөө рекламдаа дамжсан. 3.9. Сайн байцгаана уу? Сайн байна уу? Оройн мэнд хүргэе. Оройн мэнд. За, миний тэ өөрийгөө танилцуулаарай. А намайг Ананд гэдэг. Тэгээд Хэдэн настай вэ? Би 9 настай. Аа, за, чи аав ээж хоёрынхоо хэнтэй нь илүү адилхан бэ? Би ээжтэйгээ илүү адилхан гэж боддог. Оо, тийм ээ. Та хоёр цааш жаргал хамгийн сайн сайхныг хүсэн ерөөе. Дэндүү адилхан хүүхэдтэй юм биш үү? Баярлалаа. Баярлалаа. За. За, маш амжилттай таалал одоо хоёулаа яг энэ эрчээрээ. Ёо усгийн дээрх ёмдоо. Ёстой ёмдоотой байлаа сая. За, одоо хоёулаа алдахгүй явна шүү. Одоо сонголтоо хий шүү. За, окей. За. Е үсгэн дээр байгаа оролцогчийг сонгоё. Е үсэг. Тий. Е үсэг. Е Окей. За, үзэгчдээ Содогийн сонголт Е. Сайн байна уу та? Сайн байцгаана За, уу. өөрийгөө танилцуулаарай. Аа, намайг Туул гэдэг. Аа, хэдэн хүүхэдтэй вэ та? Хоёр хүүхэдтэй. Хоёр хүүхэдтэй. Туул эгчийн хүүхдийг олцгооё. Окей. Let's find. За, одоо бол сурч эхэлж байгаа зү тий? тий? Одоо сурч эхэлж байна. Аа. Хамгийн эхний нэг номер. Ямар вэ? За, дараагийн харъя да. Хоёрыг харъя. Хоёрыг Аа. Аа, хоёр бараг. Чиний тоо ч үгүй. Тий, яг нөгөө нэг е гэдэг чинь хоёр ээжиж гоё болно шүү дээ. Е, е гээд. Тэгэхээр яг хоёр энэ бас нэг тийм нэг теорем байгаад байна л да. Хоёулаа инээлгэж харъя төхөө. <laughs> За, тэгье. За. Хоёр номер дээр зогсож байгаа оролцогч гоё инээгээд өгөөрэй. Ээж, оо, хацарнууд хонхоож ийн. Тийм ээ. Хүшээ. За, За, дараагийн За, дөрвийг харъя. За, инээгээрэй. За. Аа, бас ингээд тий. Эргэлзүүлээд байна тий. Тийм ээ. А гэхдээ е хоёр ахтай гоё шүү Содоо. <laughs> За, дараагийн сонголт. За, 5. За, 5 бол жоохон өөр юм байна. Тийм байна. Хурдхан 6 л таалгамаар байна. Таалгамаар байна тий. Хөөрхөн харагдав. 6. За, дараагийн 7 харъя. Бас аймар хөөрхөн байгаа. 7. Хөөрхөн юм аа. Хамтдаа инээ төхөө дөрвөлээ. За, инээгээрэй. За, Содоо яаж ийн? Эргэлзэж гин үү? За, 9 10 бол угаасаа жоохон өөр юм байна. Тэгэхээр 2 2 юм уу 3 юм байна да. 2 юм уу 3. Хоёрыг харъя. За, ганцхан инээлгэчихье төхөө сүүлийн удаа. Е. Хоёр номертой оролцогч инээгээд өгөөрэй. За, дөрвийг харах уу хоёулаа? За, тэгье. За, дөрвийг харчээ. За, хоёр юм байна уу? За, итгэлтэй байна уу? Е. Яг хоёр уу? Яг хоёр юм байна уу? За, Содоо минь алдвал биш ээ Лиана. Алдвал мөнгөн дүн сая төгрөг болох гээд шүү дээ. Чи битгий мөнгө яриад ээ. Аа, за. Үзэгчдээ оролцогчийн маань сонголт хоёр. Хамтдаа зөв хариултыг харцгаая. Е дээр зогсож байгаа оролцогч танай ээж мөн үү? Биш. Яа. Бүр бат бат гээд байсан чинь. За, мөнгөн дүн сая төгрөг. Гэхдээ зүгээр ээ хоёулаа сая төгрөг чинь бас энийг өсгөх боломжтой шүү дээ. Зөндөө их мөнгө шүү дээ, тийм үстэй. За, дараагийн сонголтыг дахиад хоёулаа зүүн гар талаас хийж төхөө. Одоо дандаа эмэгтэй хүмүүс сонгоцсон юм чинь хоёулаа энэ удаад эрэгтэй хүн сонгоод төхөө. Тийм, би ч нэг тийж болж юм л та тэгээд За, би Б-г сонгоё. За, үзэгчдээ Содогийн сонголт Б. Сайн байна уу? Сайн байна уу? За, таны хэн гэдэг вэ? Намайг Оргил гэдэг. Хэдэн хүүхэдтэй вэ? Хоёр хүүхэдтэй. За, хоёр хүүхэдтэй. Нэг нь энд байгаа. Сонголтыг харъя. За энэ хоёр аав хүү хоёр шүү дээ, ажлын хамтрагчид шиг л харагдаж байна. За, дараагийн сонголтыг харъя. За, биш вэ? Дараагийн сонголтыг. Дараагийн сонголт. За, яаж юм Садаа? За. Бас магадгүй шүү. Бас байж болох. Амьдрал чинь бүр штэ. За, дараагийн сонголтыг харъя. Бас хэт залуу хүүхэдэд би ч одоо өөрөө яг 20-той аав болж исэн. Манай эхнэр 18-тай та. Тэгэхээр би чинь 40-тэй байхад манай охин 20-той байж байгаа байхгүй. Тэгэхээр чинь бас Тэгэхээр бас чи 40 настайдаа гоё юм яа турж мурцсан загварлаг аймар убаа явж байгаа юм шиг тий. За тий. Тэгэхээр бас дараагийн сонголтыг харъя. Хүүш. Хүүе. Хүүе. Хамтдаа инээж болох уу? Б 6 2. За яа хамар бол бүр өстэй. Үгүй чи сая энийх нь харсан уу? Гэсэн чинь бүр яг адилхан нүд хөмсөг арьсны өнгө хацар нь тий. Нүдний бөөрөнхий за уучлаарай бүр арай л энд адилхан. А тий чих нь ч гэсэн адилхан. Тийм байна. Чих бол яг байна бүр тий. За дараагийн сонголтыг харъя. Харъя да. Бас тий нүд хөөрхөн ингээ байгаад байгаа байхгүй. За ёсыг харчээ. За бас. Тийм байна. Бас байна тий. Я ингээд эргэлзүүлээд байгаа байхгүй. Харин тийм. Аа за 10-ыг харах уу? Содоо. За. Хоёуланд чинь хоёр боломж байгаа. За. Багын зургийг харж болно. 10 бол өөр юм байна. За 6 эсвэл бол 9. Аа. 6 9-ыг хамтдаа ганцхуудаа харчих. За тэгье. За тэгье. За окей. 6-аг 9-ыг за Содоо би амлая. Аа за тийм байна уу? Би чамд туслая. Тийм байна уу? 6 юм байна уу? Тэр За итгэлтэй байна уу? Давхраа мавхраа. За хоёулаа нэг сайхан аз дуудчихъя. За. За үзэгчдээ. За 6-ыг сонгоё. Содогийн сонголт 6. Зөв хариултыг хамтдаа харцгаая. Б дээр зогсож байгаа оролцогч танай аав мөн үү? Мөн. Мөн. Мөн байдгүй яах вэ? Баяр хүргэе. За та хоёроо тайзны гол руу урьж байна. Ийм адилхан байх гэж дээ нэрээ. Гэхдээ Содоо чи мундаг байж шүү. Яа. Аа гурван оролцогчийг зөв таалаа. За та хоёртоо оройн мэнд хүргэе. Оройн мэнд. Чамайг хэн гэдгийг? Аа цэцэхэн. Орчуулаарай. Орчуулагч аа. Оо цэцээхэн гэж байна. Аа цэцээхэн. Оо ямар гоё нэртэй юм бэ те. Аа гэдэг нь байхгүй шүү. Гэхдээ овгийн эхний хэсэг. Аа. Цэцээхэн. Би бас жоохон байхдаа чам хэн гэхээр уугийн содгоо гэдэг. За цэцээхэн чи хэдэн настай? 6-тай. Аа за чи аав ээж хоёрынхоо хэнтэй нэлээ адилхан бэ? Аавтайгаа. Аавтайгаа адилхан юм уу? Ноднин намар одоо яг энэ шоуг үзчихэд аав хоёулаа оръё л доо гэ манай охин тэгсэн аахгүй. Тэгээ анх бүртгүүлж байхдаа уг нь шүттэй байсан. Одоо тэгээ шүтгүй болчихсон. Бараг хагас жилийн дараа орж байна. За баярлалаа. Танай гэр бүл таа чаргал гэсэн. Баярлалаа цэцээхэн. Би бас яг хоёр охинтой. Тэгэхээр сая манай оролцогчийн маань тэр яг хоолойны өнгө аяснаас ч гэсэн анзаарагдлаа л да. Хоёр охинтой болоод ирэхээр ийм зөөлхөн болчихдог юм байна. Би ч гэсэндээ одоо ингээ тест тань сонсож байгаа үстэй. Аймар тийм аядуу зөөлхөн болсон шүү дээ тий. Ингээд нэг чанга дуугаар яриад байвал нэг охидуудаа бас нэг айлгах чинь тий. Тэгээд байнга ингээд нэг намуу дуугаар ярьсаар байгаад нэг ийм болчихдог юм байна. За тэгээд саяны оролцогчтой бас тий. Аз жаргал хүсье. Охидуудын бас охидуудынхаа баатар нь болоорой байгаарай. Яа. Үзэгчдээ хэсэг хугацааны дараа эргэн уулзъя. Нэвтрүүлгийн ерөнхий ивент тэтгэгч эрүүл байх амархан Vitos брэнд. Үзэгчдээ DNA шоу нэвтрүүлэг маань нэгдүгээр үе үргэлжилж байна. Тэр байна. Тийм. Алдаа оноотой л явна да. <laughs> За тэгэхээр зүгээр хоёр яг хоёр бүтлгүүтэд гурвыг нь зөв таачлаа тий. Энэ бол амжилт. За Содогийн нэвтрүүлгээс өгсөн 2 сая төгрөг 1 сая төгрөг болсон байна. За. За үүнийг л хоёулаа ерөөсөө барьж үлдэнэ шүү Содоо. За окей. За ёо. За. За окей. Сонголтоо хий хоёулаа. За би Ж дээр зогсож байгаа оролцогчийг. Окей. Оролцогчийн маань сонголт Ж. Сайн байна уу та? Сайн байна уу? За таны хэн гэдэг вэ? Намайг Болормаа гэдэг. За Болормаа эгч хэдэн хүүхэдтэй вэ? Хоёр хүүхэдтэй. Хоёр хүүхэдтэй. За хоёулаа Болормаа эгчийн хоёр хүүхдийн нэг нь энд ирсэн байгаа. Таа. Би бол сэтгэл дотроо таачаад байна. За, зургийг харах баялаа. За, харъя. За, манай томууд л бах та. За, манай нэг дугаартаа оролцогч гоё энийг Инээ нэг дугаар. За, Ж дээр байгаа Болормаа эгч инээ. Инээгээрэй. Нэг инээгээрэй. Юм уу? Аа, тий. За, дахиад нэг хамт инээч идэх үү? Нэг л инээд муутай байгаа энэ хоёр дахь Би чинь өмнө чинь нөгөө нэг Ег тий. Е-тэй хоёрыг фейлсэн тий. шүү дээ, тий. За, сайн бодох л асуудал шүү. Ж 2 2 бол бас тий. Яана би одоо ингэж тусалж болох юм уу? За, 4. За, дөрвийг харах уу? За, дөрөв бол өөр юм байна. Өөр байна уу? Тэгсэн чинь яана жинхэнэ мөн нь байна шүү дээ. Жинхэнэ ээж охин хоёрыг аа энэ бол биш байна. Үгүй Болормаа чи шүдэн ингээ бүгд гарч ирж инээд юм байна. Тийм. Анагийн дээр инээтэй. Дөрөв дээр шүдэн гарч ирдэггүй юм байна. Тэ? Оо, гарч ирд юм. Хөөе. Инээсэн чинь тэгэхдээ адилхан юм уу? Йоо. За, дараагийн сонголтыг харъя. 5. Анагийн дээр инээгээд үзүүлчих 5. Өө тий ингэж л инээд юм тий 5. За. Ачин гэмээр байна тий. Тийм байна одоо яаж юм? Тийм, төстэй байна. За, Аймар хөөрхөн нүдтэй бүр. За 9 10-ыг харчээ да. За, биш вэ те. 9 бол биш байна. Мэдэхгүй биш ч юм уу мөн ч юм уу мэдэхгүй. 10 10 бол 10 биш юм байна. Тийм байна уу? Яа. За, багын зураг ашиглаж болно шүү Содоо. За, тэгээ энэ дээр жинхэнэ энэ дээр л жинхэнэ ашиглах хэрэгтэй юм байна. За, хэдийг харах уу? За, би нэг дээр байгаа залууг тийм багын зургийг нь харъя. За. Үүе. Энэ зураг чинь Одоо ингээд нэг харсан бол одоо болчих ш тий. Одоо өөр харах гэвэл дахиад нөгөө боломж дахиад нөгөө боломжийг ашиглах болчих ш. Гэхдээ би бол сэтгэл дотроо нэг Ж хоёрыг л гэж бодсон. Гэхдээ би мэдэхгүй л байна л да. Би бас яг тэгэж бодсон ирнээсээ багын зургийг харсан чинь жоохон эргэлзэж гин. Харин тий. Багын зураг гэхдээ жоохон би тэгээ хоёрыг чинь бас фейлдсэн шүү дээ. Тэгэхээр хоёрын ээж чинь Е биш гэдэг чинь тий. Энэ бас яг. За, сонголтоо. За, нэгийгээ сонгочих дөө. За, окей. Итгэлтэй байна уу? Итгэлтэй байна уу? Одоо окей. Үзэгчдээ оролцогчийн маань сонголт 1. Зөв хариултыг хамтдаа харцгаая. Ж дээр зогсож байгаа оролцогч таны ээж мөн үү? Биш. За, тэгвэл ойлгомжтой. Окей. Яхаа үргэлжлүүлэх үү? Түрүүний чинь хоёрыг би ингээд сольжиж байгаа юм биш үү? Би яг тэгж л харлаа. Тийм бай. Ж 2 Е 1 юм бэ. За, үцгүү. Одоо зүгээр л дүр эсрэг хоёулаа үзчихье. Тэгээ. Хоёулаа шууд сайн 800 олсон шүү Содоо. Мөнгө яах вэ? За, мөнгө. Тэр доошо оранж руу орчихгүй л бол яах вэ? За, окей. Үргэлжлүүлэх үү? За, тэгээ. Үргэлжлүүлээд сонголтыг чи авъя Содоо. За, Е-гээ сонгоё. За. Оролцогчийн маань сонголт Е. За, дахин учирлаа да эгч минь. Таныг заавал тааж ижил сална гэ. За. Тийм байна уу? Нэг юм байна уу? За, шууд сонголоо шүү. Тийм байна уу? Би түрүүнээс хойш тий яалтчгүй яг сайн ингээ харсан чинь бүр тийм байна уу? За, энэ бол бат бүр 200% бат. За, окей. Окей. Нэг. За. Оролцогчийн маань сонголт нэг. Зөв хариултыг хамтдаа харцгаая. Тэ бүр яг биш. Е дээр зогсож байгаа оролцогч таны ээж мөн үү? Мөн. Йоо, тийм байлгүй дээ. Тийм байлгүй дээ. Сайн биш гэсэн бол би шууд харьлаа. Шууд боллоо. Тэгэхээр хэзээ ч тайзан дээр гарахгүй явлаа. Йоо. Баяр хүргэе Содоо. Чи үнэхээр ухаантай юм байна бас. Үгүй ухаантай гэж тэ тойрж бодолж явж байгаад эцэст нь хойноос нь барьж авлаа шүү дээ. За, та хоёрт орой мэнд хүргэе. Орой мэнд хүргэе. За, яг үнэнийг хэлэхэд надад төрсэн сэтгэгдэл бол ийм залуухан ээжтэй юм гэж бодоогүй яг үнэндээ. үнэхээр залуухан харагдаж байна. Содоо бид хоёр хоёулаа будилсаар байгаад нэг юм оллоо. Тэглээ ёо. Тэгээ яг одоо бүр ингээ харсан чинь бүр пэ ингэж адилхан байна. Үнэхээр хоёр царайлаг хүн байна гэдэг шиг тий. За, хүүгээс нь асуухад та өөрийгөө танилцуулахгүй юу? Намайг Орхон гэдэг. Аа. Ээждээ хандаж гоё үг хэлээч. За, энэ хорвоо дээр төрүүлж өсгөсөн ээж бол миний амьдралын хамгийн том бэлэг. Тэгээд ээждээ энэ хорвоо дээр хамгийн сайн сайхан бүхнийг хүсье. Эрүүл энх байж урт удаан насалж үргэлж минийхээ дэргэд байгаарай гэж хүсье. Маш их баярлалаа. Баярлалаа. Амьдралдаа чаргал хүсье. За, Содоо чи шүү ёо. За, баярлалаа. Манай хэд хөл нь өвдөөгүй зүгээр өстэй. Би одоо туудахгүй 2 2 чинь таагаал газ газ гарган зэ. За, үнийн дүнг хоёлаа 800 мянга дээр барьж авч үлдэж чадсан. Одоо хоёлаа ганц боломжийг ашигласан байгаа шүү дээ. Хоёроос. За, чи түрүү нэг юм яриад байсан шүү. Тэрийг одоо үргэлжлүүлэх үү? А тий. Тийм байсан шүү дээ. Би чинь зөрүүлсэн юм шиг санагдаад байгаа байхгүй. Тэгэхээр Ж 2 2 үү. За тий. Хажууд байгаа З дээр байгаа эгчүүд бас. За, мэдэхгүй одоо би одоо бас тий. Йоо, энэ тархин дахь нөгөө хэсэг талаа чи ажиллаад эхэллээ шүү. За, би ямар ч Ж-гээ дахиад авъя. Ж. Оролцогчийн маань сонголт Ж. За, Болормаа эгч бүр таныг таньдаг боллоо. <laughs> Болормаа эгчийн хоёр хүүхдийн нэг нь энд байгаа. За, зургийг харъя бүгдээрээ хамтдаа. За, Ж дээр байгаа оролцогч, хоёр дээр байгаа оролцогч хоёр хажуу тийшээгээ хараад өгдөх үү. За, хамар бол нилээн төгч шүү. За, окей. Би угаасаа анхнаасаа энэ хоёрыг солиод исэн юм байна. За. Тийм бэ. Сонголтыг авлаа. Авъя, шууд авъя угаасаа. Оролцогчийн маань сонголт 2. Хамтдаа зөв хариултыг харцгаая. Ж дээр зогсож байгаа оролцогч таны ээж мөн үү? Мөн. За, хоёр оролцогчийгоо тайз руу урьж байна. Тэр хараа. Яагаад вэ? Тэр хоёр фейл чинь те. Зүгээр л хоёр ингэ хооронд солилцсон байгаа байхгүй юу? Йоо, тий. За, орой мэнд хүргэе. Сайн байцгаана уу? Сайн байна уу? За, та хоёрыгоо одоо бас олох гэж нэлээн будилсанд бид хоёрыг уучлаарай. Би бас Содоогоо жоохон будилуулчлаа. За, охин өөрийгөө танилцуулаарай. Батулам гэдэг 23 настай. Айлын баг. Дээр нэг ахтай байгаа. Болормаа эгч охиндоо хандаж хэлэх үг байна уу? Охиндоо хайртай, хүүдээ бас хайртай, амьдралд бас хайртай. Та бүхэнд ч гэсэн хайртай шүү. Баярлалаа. Хоёр хүүхдийнхаа нар нь болж гийж удаан жаргаж, удаан сайхан амьдраарай. Эгчээ баярлалаа. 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 Хүүтэйгээ гурвуулаа ирээд манай UB Comedy-гийн тоглолтыг үнэгүй үзээрэй. Ямар гоё юм бэ. Гоё шүү Болормаа эгчээ. За, баярлалаа. За, одоо ямар байна? Үнэхээр гоё оролцогчд бас орж ийн тийм үү? Тийм, айгуу гоё юм. Тэр нөгөө нэг энэ нэвтрүүлгийн хамгийн гоё юм нь яг юу юм аа? Яг нөгөө бүгд ингэж зогсож байсан аа тий. Яг зөв олчингуут яг ингээд хоорондоо инээгээд ингээд зогсох мөч чинь ямар гоё юм бэ тий. Яг тийм нэг гэр бүлийн хайр ингээд бүр тий харагдах биш бүр ингээд үнэртэж байгаа байхгүй тий бүр. Тий, үнэхээр гоё. За, мөнгөн дүнг 800 мянгаар нь авч үлдэж чадлаа. Содоо маань үнэхээр мундаг байна. За, хоёр дараалан зөв таасан. Чиний бүр од гийлээ сая тий. За, шууд үргэлжлүүлэх үү? За, тэгье. За, дараагийн сонголтыг хоёулаа хий. За, би D дээр зогсож байгаа залууг сонгоё. За, окей. Үзэгчид ээ, оролцогчийн маань сонголт D. Сайн байна уу та? Сайн байна уу? За, орой мэнд хүргэе. Орой мэнд. Өөрийгөө танилцуулаарай. Цогхүү. Цогхүү. Аа, Содхүү, Цогхүү. Хоёулаа. Ааха. Содхүү, Цогхүү ахыгаа сонгосон байна. Та хэдэн хүүхэдтэй вэ? Хоёр хүүхэдтэй. Хоёр хүүхэдтэй. За, Цогхүү ахын хүүг одоо энэ чинээс Содхүү маань олох нэ. Би чамайг бас Цогхүү ахыг юм бодож сонгосон байх гэж бодож байна. Хөөе. Юу гараад ирэв? За, хамтдаа нэг инээ чи идэх үү? Цогхүү ахаа. Яа. Цогхүү ахаа шүдээ гаргаад өгөөч. Яа! Яа яа. Ямар адилхан юм бэ те? За. Арьсны өнгө их чухал. А бас чихний энэ нөгөө нэг чихний гиз те. Гиз гэдэг те. А дөрөв дээр зогсож байгаа оролцогч чихээ харуулад өгөөрэй минь. Аа, Цогхүү ахаа чихээ харуулаарай. Yeah. За, дараагийн сонголтыг харъя одоо. Үгүй. Хүү. Энэ хоёр чинь харин бүр за нэг инээгээд үзүүлчих тав дээр зогсож байгаа оролцогч. Тав. Анийг бүр гоё инээгээрээ. Инээгээрээ. Oh my god. Харчихсан уу? Яа, тий. Бас адилхан. Тий. За, Содоо би чамд одоо ганцхан юм харуулъя. За, Цогоо ахаа тав дээр зогсож байгаа оролцогч хоёр яг нэг шүдээ гаргаад инээгээрээ. Яа, за энэ бэ бүр Чи сая анзаараагүй юу? Би чамд бүр харуулах гээд. А долоог харъя. Есийг харжээ. Анагийн 9 дээр зогсож байгаа оролцогч шүдээ харуулчих юм байна. Дээд талыг хараа энэ. Үе, дээд тал нь бас Цогоо ахын дээд талтай жоохон адилхан байна үгүй юу? За, 10 дээр зогсож байгаа оролцогчийн шүдийг харъя. За, яаж юм? За 10 бол угаасаа 10 бол биш юм байна. 10 бол нөө манай мантуун дохио бүлгэмийн. Мантуун дохио бүлгэм гэж байд юм уу? Тий, одоо юм бондгорууд хүчийг авсан буужуг гэдэг тийм. Аа, за. За. За, Содогийн сонголтыг авцгаая. Аа, ганцхан боломж үлдсэн байгаа. Түүнийг авч болно, авахгүй гэж болно. Гэхдээ би чамд маш том нотлох баримтыг үзүүлсэн шүү. Би бас 4 5 гэдэг дээр л 4 5 2 Азаа үзвэл яа тийм? Энэ жилийн ёндоогоо үзвэл яа тийм? Угаасаа тий азаа үзье гэх юм бол угаасаа 5-ыг л сонгоно л доо. Аа. Окей. Үзэхүү. За тэгье. За окей, амжилт. Аз дуудын хоёлоо. Үзэгчид ээ Содогийн сонголт 5. Зөв хариултыг хамтдаа харцгаая. Д дээр зогсож байгаа оролцогч чиний аав мөн үү? Мөн. За, та хоёрын тайзны гол руу ирж байна. За, Содоо би өстэй нэрээ. Үнэхээр том нотлох баримтыг харуулсан. За, та хоёр нэг шүдээ харуулчихдаг манай үз. Яа. Гэхдээ шүднээс гадна бас хамар болвол бүр яалтчгүй нотлох баримт. Яалтчгүй байна. За, миний дээ өөрийгөө танилцуулаарай. Намайг Оргил гэдэг, би 9 настай. Чи аавынхаа юуг дуурайсан бэ ер нь? Юу гэж боддог вэ? Ер нь бүхэл юмыг. Яа. Хамгийн нэг аймар адилхан юм биш та хоёр, тэр юу вэ? Хамар. Үгүй, бас нэг өөр байна. Шүд үү? За, миний аавдаа зориулаад хэлэх үг байна. Аав, би тандаа хайртай, тэгээ намайг өсгөж хүмүүжүүлсэнд баярлалаа гэж хэлье. За, баярлалаа. Хамгийн сайн сайхныг хүсэн ерөөе. За, баярлалаа. Баярлалаа. Шүд бол яг байлаа шүү ахаа. Йоо бүр. За, одоо 800 мянган төгрөгийг аваад үлдчихлээ. Одоо хамгийн сүүлийн ганцхан хүнийг тааснаар нэгдүгээр үе дуусч байна. За, зэ. Уртлынхаа нэг дуусгах. Окей. За, окей. Оролцогчийн маань сонголт зэ. Сайн байна уу та? Сайн байна уу? За, өөрийгөө танилцуулаарай. Намайг Анхзул гэдэг. За, хэдэн хүүхэдтэй вэ? Нэг хүүхэдтэй. Нэг хүүхэдтэй? Тий. Ээжийн цорын ганц эрднийг эндээс олгоно дээ. За, хоёулаа зургийг харъя. За, хоёулаа хамтдаа инээ идэхөө. За, дөрөв номерын охин. Дөрөв номерын охин. Зээ дээр зогсож байгаа оролцогч хоёр инээгээд өгөөрэй. Шүднүүдээ харуулад өгөөрэй. Ярзаалгаад өгөөрэй. За, ерөнхийдөө бол бараг олж байгаа юм биш үү дээ. Тийм байна уу? Бараг олж байгаа юм биш. За, окей, чи тэгвэл цаг алдаж яадгийн шууд л сонголтыг авъя л та. За, юу ч just in case харъя. сонголтоо үзчихье. За, тэгээ. За, 7. За, 9-ыг. 10-ыг. Үү. Яа, бас За, бас эргэлзүүлчихлээ шүү. Бас эргэлзүүлчихлээ шүү. 10. За, дөрвийг л сонгоё доо. Окей. За. Итгэлтэй байна уу? Итгэлтэй байна. За. Содогийн маань сонголт 4. Хамтдаа зөв хариултыг харцгаая. Зээ дээр зогсож байгаа оролцогч чиний ээж мөн үү? Мөн. За, үнэхээр гайхалтай. Та хоёроо талбар урьж байна. За, Содоо чи шүү. Я, баярлалаа. Би сая яг эхний яг хамар хараад за л гэж бодсон л доо. За, үнэхээр хамрын дараалал том том юм яриад. За, та хоёрт энэ оройн мэндийг хүргэе. Оройн. Хоёрыг ер нь адилхан гэдэггүй байхгүй юу? Тэгээ бид хоёр энэ шоунд бүртгүүлэхдээ бид хоёр адилхан биш юм чинь хүмүүст бараг таарахгүй байх гэж бодож орчихсон байхгүй юу? Тэгсэн чинь таасан чинь аягүй гоё юм. Бид хоёрын яг үнэндээ бид хоёрын хүйс нь адилхан гэж бид хоёр угаасаа дандаа жоохноос нь авахуулаад бодож ирсэн. Тэгээ хүмүүс ер нь ямар өөр юм гэдэг байхгүй юу? Би ганцхан ер нь бол аав тал руугаа. Шүд нь ийм урт нь аймар адилхан байна. Тэгээд хамар байна, нүд байна. Та хоёр адилхан байна. Эндээ итгэлтэй байгаарай. Маш их баярлалаа. Аз жаргал хүсье. Баярлалаа. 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 Амжилт хүсье. Баярлалаа. За, Содоо маань нэгдүгээр үеийг 800 мянган төгрөгтэй дуусгаж чадлаа. За, баяр хүргэе ямар ч. За, баярлалаа. Хэсэг хугацааны дараа эргэн уулзацгаая. Энэ бол гэр бүлийн гишүүд бүрт зориулсан DNA цэнгээнт гэр бүлийн шоу нэвтрүүлэг. Удахгүй эргэн уулзъя. Нэвтрүүлэгтээ эргэн тавтай морил үзэгчид ээ ийнхүү хоёр дахь үе шат маань эхэлж байна. Ингээ та бүхний өмнө Содоогоо дахин урья. За, дажгүй юу Содоо? Аа, дажгүй. Ядраагүй үстэй. Ядраагүй. Сэтгэлээр унаагүй үстэй. Үгүй. За, Содоо, чи гурван эгчтэй штэ. Ааха. Хэрвээ магадгүй чи эмэгтэй байсан бол те дөрөвдөх нь эмэгтэй болоод төрсөн бол ямар царайтай байх байсан бол? Тийм. Би танай нэг эгчийг тань маш гоё бүсгүй байдаг. Тийм, ер нь манай эгч нар гурвуулаа аягүй царайлаг л да. Тэгээд би эмэгтэй байсан бол те угаасаа ойлгомжтой. Үнэхээр тасарсан өндөр те. Ол ярахуул байх байсан л та. Аймар сонин шүү. Нөгөө нэг Face app-аар ингээд нөгөө хүн солиод идэв шүү дээ. Би болохоор яг Оли гарч ирдэг зээ. За. Ол яг эрэгтэй болгосон чи яг би болчдөг ч шиг тий. Аймар сонин. За, тэнд та гарч байна. Яг Оли сууж байгаа байхгүй тий. Гэхдээ ээжтэй аймар адилхан биш ингээд үс тавьсан чинь тэр бүр яг ээж биш тий. Аха. Тэгэхээр ээжийн ген бас байдаг байх нь тий. байгаа. Аха. Аймар нүдэнд дулаахан нэг юм сайхан сэтгэлтэй нэг юм дандаа инээж явдаг нэг юм гоё ааштай эгчнэр байдаг шүү дээ. Дандаа чихэр михэр тараагаад вау, ямар хөөрхөн юм бэ. Яг нэг юм шиг л байгаа зү. Би үнэхээр nice бүсгүй болох бас нэг жоок ярьдаг байсан чинь нэг цэцэрлэгийн эрхлэгч байхаар тийм нэг царайтай юм гэ тий. Гэхдээ мангар хөөрхөн ааштай тий. Тий, хэзээ ч хүүхдэд гэм хор хийхээргүй тийм. Тэр хүүхдийн байгууллагын хөөрхөн юм аа. За, хоёлаа нэвтрүүлэгтээ оръё. За, манай Содоо ийм хөөрхөн бүсгүй болох байжээ. За, ийнхүү хоёр дахь үе маань эхэлж байна. За, би чамд хоёр дахь үеийн дүрмийг танилцуулъя. Уг нь маш амархан мөртлөө жаахан хэцүү. За, чиний таагаагүй үлдээсэн гурван эцэг эх, таагаагүй үлдээсэн гурван хүүхэд байгаа. Эдгээрийн зурагнуудыг хоёулаа дэлгэцэн дээр зөв байрлуулснаар 800 мянган төгрөгийг гурваар үржүүлж авах боломжтой. За, таагаагүй тохиолдолд мэдээч гурван шат үеэр унана. За, ганцхан хүнийг тэр дундаас таасан тохиолдолд мөнгөн дүн хэвээр үлдэнэ. Ойлгомжтой юу? Ойлгомжтой. За, окей. Гурвууланг нь тааруул гурав өсөх юм байна тий. Аха. А тэгээд хоёулаа зургаа 1 минутын дотор байрлуулна. Хамгийн гол нь 1 минутын дотор зургийг зөв байрлуулна. За, ийм зураг байна. За, шууд цаг яваад эхэлсэн биш үү одоо. Секунд 51. За, бас жоохон 50 явуулъя гэж бодож байна. 45. Тэр нүд нь аймар адилхан байгаа тий. За, ёстой мэдэхгүй Содоо. Тохируулж харж болно шүү. За, секунд 22, 21, Энэ хоёрын нүд 20. Тийм бааз. Тэгээд хамар ам ч гэсэн ер нь бол төстэй байгаа. За. За 9. За бараг олцсон юм байна уу тий? 7 6 5 4 3 2 1. За цаг дууслаа. Содоодоо баяр хүргэе. Ямар ч зөв бурууг нь мэдэхгүй ч гэсэн амжилттай 60 секундэндээ өөртөө итгэлтэйгээр одоо байрлуулсан байна тий. За ингээд зөв хариултыг харах уу? За тэгье. Ингээд зөв хариултыг харцгаая. А дээр зогсож байгаа оролцогч чиний ээж мөн үү? Мөн. Яа. Энэ нүд бол угаасаа хаанаас нь ч харсан бүр яг л тэр. Тийм байна. Тэгээ яг нэг харьцуулж хараад өнгө ч гэсэн тий. Нэг харьцуулж хараад хэлбэр бол яг байна. За дараагийн оролцогчдыг хоёлаа зөв буруу үзье да. В дээр зогсож байгаа оролцогч чиний аав мөн үү? Мөн. Яа. За гурвууланг нь таарчлаа. За ямар ч тач асуучих. Г дээр зогсож байгаа оролцогч чиний аав мөн үү? Мөн. Мөн байж рүү яах вэ? Яа. Үзэгчдээ баяр хүргэе. Содоо маань 800 мянган төгрөгтэй хоёр дахь шатнаас орж ирсэн бол гурваар үржүүлж 2 сая 400 мянган төгрөгийн эзэн боллоо. За үнэхээр мундаг юм аа. Бүр. Дахиад нэг үе байгаа тий. Байгаа. Шууд аяа гарчиж болох. Тэр маш хэцүү. Нэг аваа мөнгө аваад. За үзэгчдээ одоо бидэнд 3 дахь үе үлдсэн байгаа. За оролцогчд маань үнэхээр усны дусал шиг адилхан. Үнэхээр одоо бас үнэхээр адилхан байна тийм үү Содоо? Юу гэж бодож байна? Тийм би одоо яг Г дээр зогсож байгаа оролцогч бол ингээд харангуут тий нүүрний одоо пропорцтой юм хуваарилалттай одоо тий нүд хамар тий толгойн хэлбэр мэлбэр бүх зүйлээрээ адилхан. В дээр зогсож байгаа оролцогч 7 номерын охин хоёр болохоор хоёулаа бас яг юм нүд нь Тийм аймар давхраатай алаг тий. Бүр нэг биш гээд хэлчихвээ гэсэн шиг нэг энэ үг чинь ер нь энэ шоуны чинь үг юм биш үү? Биш гээд энэ оролцогч хэлчихвээ дээ гэдэг. За тэгээд А дээр болж байгаа би шууд нүдийг хараад ойлгомжтой байсан. Ойлгомжтой. Нүүрний хэлбэр ч гэсэн ойлгомжтой байсан тий. За Содоодоо баяр хүргэе. Чиний таасан гурван оролцогч 3 дахь үе рүү чамтай хамтдаа явна. Нэвтрүүлгийн ерөнхий ивент тэтгэгч эрүүл байх амархан Vitos брэнд. Нэвтрүүлэг маань үргэлжилсээр байна. Бид амжилттай явсаар 3 дахь шатан дээр ирсэн байна. За одоо бүгдээрээ Содоогоо угтан авцгаая. За дажгүй юу? 2 сая 400 мянган төгрөгтэй. 3 дахь үе шатанд ирсэн байна Содоо. Хоёулаа нэвтрүүлэгтээ эргээд оролцъё. За. Чиний таасан, үлдээсэн гурван гэр бүлийн маань цусан төрлийн хамаатан садан ураг төрлүүд энд чинь ирсэн байна. Энэ гурван хүний гурван хамаатан байгаа. Одоо цусан төрөл гэхээр аав нь, ээж нь, охин дүү нь, тэ эрэгтэй дүү нь гээд ингээд ямар ч хүн байж магадгүй учраас маш сайн харах хэрэгтэй. Секунд тутамд таны 2 сая 400 мянган төгрөгөөс мөнгөнөө гээд унаад яваад өгөх юм байл л дээ. Гээд ирсэн. Тэр нэг харуулна үстэй тий. Харуулна. Чамд хангалттай харуул. Эхлэхэд бэлэн үү? За гэрийнхээ үзчихвэл тэгээ алдчихвал бас яалтчгүй байгааз та нар өөрсдөө харж байгааз хэцүү юм байна шүү. Амьдрал хаарчтай гэж. За ингээд 3 дахь үе шатаа хамтдаа эхлүүлцгээе. За ингээд эхлээд А дээр зогсож байгаа гэр бүлийн цусан төрлийн хамаатнуудыг харцгаая. Нэрээ нүүрний аав нь байж магадгүй юм тий. Тий. За. Нэг дээр зогсож байгаа. Үгүй ээ тий. Үгүй байна. За. Дараагийнх. Үү. Хүй. Охин дүү байж магадгүй юм тий. Хөш нэрээ. Тийм охин дүү нагац үеэл мүеэл гээд цусан төрөл учраас бас тийм. Тийм байна. За дараагийн сонголт. Юу ч нүү. За. За. Түрүүнийх бол байна те дүү нь байж магадгүй л те. За дараагийн оролцогчийг харъя. 10 дээр зогсож байгаа оролцогч. За болсон бол За. В дээр зогсож байгаа оролцогчдын. За. Хэвээ хань хамаагүй юм. Яаж юм? За дараагийн сонголтыг харъя. За харин төхөөд байгаа шүү. Тийм аа зэм давхраатай хамарны нүх, Тэ? Уруул муруул ягартай. Тустай байгааз. За энэ хүүхэд чинь дөрөв эгчтэй гэлүү ахтай гэлүү? Ёстой холион бантай. Ёстой холион бант. За дараагийнх. За. За энэ хүн харин энэ Би болохоор нэг гэж бодоод байгаа байхгүй тий. А-гийн тий. Тий. Үгүй тий. Хоёр хоёр гээд. За дараагийнх. За ер нь сонголтуудаа олчлоо л доо. За. За дараагийнхыг харъя. За дараагийнхыг харъя. Үгүй юм тий. Үгүй байна. За 9 номерыг харъя. За. За 10-ыг харчих тий. За хэвээ хань хамаагүй юу? Тийм байна. За. За ер нь бол энэ байх магадaltaй гээд л харчлаа. За одоо хоёулаа Г-гээ харчих. За тэгээ Г-гээ харч. За Г дээр зогсож байгаа оролцогчийн хамаатнуудыг харъя. За. Яаж? За дараагийнхыг харъя. Үгүй яагааз голынхтой бол бас байгаад байгааз. За дараагийнх нь харъя. Ай. Бас бай шүү те. Тий. Тий. За 3 жижиглэн тавчи. Хүй. Хүй хүй бас хараа. Яасан? Яасан? Чад адилхан харагдахгүй байна тий. Би бүр цуг ингээд би таагаад байгаа мó Содоо таагаад байгаа мó? Үү энэ өөдгөө хүүхэд нь юу вэ гэдэг шиг. Тэгээ би бас хүүхдүүдийг нь хараад байна л даа тий. Ах дүү тий. Тэгэхээр ч магадгүй ойролцоо насны. За 9-ийг харчээ та. За. 10-ыг харчээ. За. Ер нь бол. За бэлэн үү? Бэлээ. За оролцогч маань бэлэн болсон байна. Ингээд цагийг явуулж эхлэе. За ойлгомжтой доо шууд зогсооё. Зогсооё. Окей, энэ чинь угаасаа нэг тийм сая харсан нэг бодоод ах юм үгүй тэгээд яа яг нэрээ өвсөн дундаас зүү хайхтай л хамаатан садан гэхэр чинь бүр хэцүү болчихж байгаа юм байна. За окей. За А дээр. А дээр 5 номерын оролцогч. Содогийн маань сонголт 5. Зөв хариултыг хамтдаа харцгаая. Тав дээр зогсож байгаа оролцогч танай хамаатан мөн үү? Мөн. Яа! Йоо! Яа! Танай дүү юу те? Яг охин дүү те? Яа! яа! За хийх ямар та чадсан шүү. За яг вэ нэг таана гэдэг чинь үнэхээр том амжилт эсэхээс одоо. Тий. За дараагийнх дээр хоёр дээр би чамд итгэж байгаа шүү. За. Би энэ хоёр дээр бол хамгийн их итгэлтэй байсан. За дараагийн сонголтыг Содоогоос хамтдаа сонсцгооё. В дээр зогсож буй оролцогчийн 2. Содогийн сонголт 2. Зөв хариултыг хамтдаа харцгаая. Хоёр дээр зогсож байгаа оролцогч танай хамаатан мөн үү? Биш. За яах вэ? За дараагийнхыг шууд сонгоо. За сүүлийнхийгээ окей. Г 3. Содогийн маань сонголт 3. Зөв хариултыг хамтдаа харцгаая. Гурав дээр зогсож байгаа оролцогч танай хамаатан мөн үү? Биш. Яа, за тэгтээ зүгээрээ. Тэгтээ зүгээрээ нэгийг таасан штэ ёо. Ийм хэцүү байдлаас бас нэгийг таана гэдэг бол үнэхээр их амжилт шүү. Бүгдээрээ мэдчихэж болох уу? Одоо баяр хүргэе болно. Мэдчихэж болох уу? За үнэхээр хамаатан садан гэдэг бол шал өөр царайтай байдаг шүү дээ, тий? За одоо В дээр байгаа оролцогчийн хамаатныг хамтдаа харцгаая. Аа. Хоёлаа зүгэрч тий. Тийм байна. За танай ямар хамаатан бэ? Бодож ирсэн шүү дээ. Манай дүү. Төрсөн дүү юу? Төрсөн дүү. Уг нь хоёлаа энийг ярьсан тий. Тий. Энэ байна, хамар адилхан байна, уруул адилхан байна гэд. За одоо бүгдээрээ Г дээр зогсож байгаа оролцогчийн зөв хариултыг харцгаая. Ау. Йоо, би хэлээ өстэй түрүү. Тийм үү? Йоо. Би тэгэхдээ аймар ойрхон зөрүүлчихжээ. Чи үнэхээр мэдрэмжтэй байсан юм байна. За яах вэ? Зүгээр штэ. Садаа. Намайг аваарай. Танай ямар хамаатан бэ? Миний төрсөн ах. Аа. За нэг нь жаахан таргалчихсан, нэг нь жаахан туранхай байна те. Түүнээс бол үнэхээр адилхан байна. Тийм үү? За өнөөдрийн дугаар бол маш хөгжилтэй, хөгжинтэй, сайхан болж өнгөрлөө. Содоо чиний ачаар маш их баярлалаа. За баярлалаа. 2 сая 340 мянган төгрөгийг авахаа шахлаа тий. Яа яг. Гэхдээ чи ёндоотой байна. Дараагийн зүйл дээр чи ёндоотой байх байх. Ингээд үзэгчид ээ энэ удаагийн дугаар маань үнэхээр хөгжилтэй сайхан боллоо. Нэвтрүүлгийн ерөнхий ивент тэтгэгч эрүүл байх амархан Vitos брэнд. Дараагийн дугаар хүртлээ түр баяртай.